Дэрэгвэ дөрвөн бусаа нуглаастай хүрэн торгон дээлийн долилцохоор нь үзэгдэх арзгар хурган дотор хажуу талдаа товчтой шүвгэр дүүхэн хороом, хазгай дүүхэн давьсан хар манж малгай, өндөр дүүхэн нуруунд нь зохино гэдэг нь ванли. Өчигдөрхөн энэ хүүхэн ямар шуухан хүн байлаа. Өрх гэрийн доторх нэргүй нэгэн зарцаас өнөө харчуултай ялгаагүй иргэн болоод гарчээ. Зочилж ирсэн айлдаа дуутай шуутай угтуулж зоогөрсөн ширээний суу суу гэж өрүүлэн ихэнх өдрийн турш эр хүнээс дутсангүй инээж нэргэв гэнэ, хундаг өргөв гэнэ. Эр нөхрийн хаанчлал нэгэн хэмийн дэврэлт энгэр хормойн салбархай тостой дан тэрлэг эрхэн тэнцэн хүүхдүүдтэйгээ хашгичиж байдаг хэрүүл өргөөд даагдаж өгдөггүй усны том төмпөн өчнөөн шүрдээд арилдаггүй хог шороотой шал ард нь холоон хоцорч ахиад тийшээ очихгүй эрх олсон юм шиг санажээ. Наран тонгойх үед айлын эхнэр харив, нарийн ширийн гоёлоо авдрандаа эвхэж хийв. Даарч зударсан багчуул нь уйлан шүүгэн эргэн далан задгай ажил гэрт гатаагүй үхтэн. Даян дэрхийн өндрөөс далайн ёроолд унаваа дараа жилийн цагаан сар хүртэл 365 хоногоо. Яа яа. Миний дуу. За. Нөө нэг зориулсан шүлэг юм уу? Яг өөрийн best байгаа л даа уг нь. Тэр best нь бол Тэр тэгэхдээ нэлийн амарч. Жоохон зуурна. Тэр бол аймар. 10 минутад бараг 15. Тэр гэхдээ highlight. Болох юм уу? Та өөрөө л. Тэр бас ер нь аймар. Саяных тэгэхдээ жоохон онцгүй нүү? Зүгээр гоё. Гайгүй нүү? Яг Жоохон vibe. Жоохон dark юм.